улс эх орноо ямар нүдээр харж байгаа юм болоо гэдэг нь их сонирхолтой байна. За энэ бас бидний анхаарч сонсох ёстой агуулга. Тэгэхээр өнөөдөр Бээжингийн их сургуульд олон улс судалгааны чиглэлээр суралцж байгаа хоёр ихэр болох инхшүр, мөнхшүртэй ярилцахаар цаг тавлсан байгаа. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн явж ирсэн үү? Сайн жилээ. Эх орондоо түр ирээд байгаа. Тэнд бол дулаахан байгаа тий. Тийм бол 100 болцсон. За хичээлүүд нь сайн байна уу? Сайн одоо төгсгөө диплома бичээд дипломынхаа хамгаалтанд удахгүй орно. За гурлаа яг албан ёсоор танилцъя. Тэгээд би ярилцлагын явцад та хоёрын нэрийг зөв тогтоосон байна уу? Бас ой тогтоолтоор шалгуулах юм. Мөнхшүр, Батцангил, инхшүр. нар мандахын мөнхшүр, нар мандахын инхшүр. Ой тогтоолтын олон улсын их маструуд. Та хоёр ямар сургуульд ямар чиглэлээр суралцж байгаа вэ? Бээжингийн сургууль миний хувьд болохоор олон улсын харилцаа, миний хувьд төрийн бодлого менежментээр суралцж байгаа. Олон улсын харилцаа, төрийн менежмент. Тийм, төрийн бодлого. Одоо та хоёр бол өмнө нь бас тэгэхээр яг энэ чиглэлээр бакалавртаа суралцсан гэсэн үг үү? Хоёулаа адилхан мэргэжлээсэн, олон улс судлалт дэлхийн түүхийн мэргэжлээсэн. Магистртаа болохоор тус тусдаа өөр мэргэжлэр одоо илүү гүнзгийрлж үзэх сонирхолтой учраас сурсан байна. Яагаад энэ мэргэжлэр суралцахаар сонгосон бэ? Ер нь бол яг хөтөрөд яаж дэлхий одоо олон улс одоо хөгжиж чинь тэр дээр үед байсан тэр тогтолцооноос шинэ тогтолцоо руу шилжээд өдөө зэрэгтэй ийм хөгжингүү улсууд болж байгаа гэдэг битэрүүд бол маш сонирхолтой байдаг байсан. Тийм болохоор бакалавртаач олон улсын одоо нийгэм түүх улс төрийг үзээд магистртаа ч гэсэн миний хувьд болохоор олон улсын гадаад бодлого хэрхэн одоо өөрхөн улсад үйлчилж гин хэрхэн хөгжил төвчл авчирж гин гэдэг талаас нь илүү сонирхолтой байсан. Яг адилхан одоо саний мөнхшүрийн ярьсан одоо үндэс суураас улбалаад бодлого төрийн бодлого ер нь нийгэмд яаж хэрэгждэг, бодлого ер нь улс орны түвшинд яаж ямар замаар хэрэгжиж байгаад нийгэмд ямар одоо үр нөлөөг авчирдаг гэдэг талаасаа илүү бас гүнзгийрүүлээд суралцъя гэж шийдээд одоо төрийн бодлого менежмент одоо мэргэжлийг сонгоод магистртаа суралцж байгаа. Яг та хоёрын салбарын хувьд бол яг одоо дэлхийн том гүрнүүдийн хооронд янз бүрийн тоглолт, харилцааны үед их одоо судлагдах ихтэй ийм цаг үе байна тий. Тийм, битэрүүд бол яг Хятад Америкийн хооронд юу болж ийн тэр талаар илүү сонирхсан судлах сонирхолтой байгаа. Тэгээд өөрөө одоо тэг глобалчлсан одоо нийгэмдтэй Хятад Америкгүйгээр дэлхийг төсөөлөхөд бол хэцүү болсон. Тэгэхээр энэ хоёр том гүрний одоо эдийн засгийн хоорондох харилцаа холбооноос шалтгаалж одоо дэлхийн бусад одоо их гүрнүүдийн бас эдийн засгийн хөгжил гэх мэтлэн олон зүйл шалтгаалх болсон. Тэгэхээр эдгээр одоо улсуудын хоорондох харилцаа холбоог судлах, тэдгээрийн хэрэгжүүлж байгаа гадаад харилцааны бодлого хэрхэн явж байгааг судлах нь бол одоо бидний хувьд бол маш чухал гэж бол боддог байгаа. Тийм. Миний хувьд болохоор яг төрийн бодлого гэдэг утгаараа гадаад харилцаагаас илүү дотоод тухайн улсын одоо дотоодын бодлого хэрхэн хэрэгжиж байгаа талаар бол илүү гүнзгийрэл судалдаг. Тийм ч учраас яг Монгол руугаа чиглэсэн одоо Монгол улс маань хэрхэн дотоодын одоо өөрсдийнхөө нийгмийн бодлогоодыг хэрэгжүүлж ийн ямар бэрхшээл цаад одоо их хөвчлэн тулгардаг талаас нь бол судалж байгаа. Миний хувьд болохоор яг 3 дахь чигшийн бодлого тий манай Монгол улс бол Хятад, Орос одоо их гүрний хооронд оршдог юм ус байгаа. Тэгэхээр Монголын гадаад бодлого тий хэрхэн явагдаж байна, үүнд одоо ямар бэрхшээлүүд саадууд гарч ирж байна тий гэдгийг судлах нь өөрөө надад одоо маш тийм нүд нийсэн яаж цаашаа хэрхэн явах вэ гэдэг талаар илүү тийм мэдлэг өгсөн юм судалгааны ажил болж байгаа. Тэгээд Монгол улс өөрөө юм газар зүйн хувьд айгүй тийм онцлог учраас бусад одоо их гүрнүүдэд хэрэгжүүлж байгаа, бусад улс орнууд хэрэгжүүлж байгаа гадаад бодлогын хувьд 3 дахь чигшийн бодлого хэрэгжүүлдгээрээ онцлог. Тэгэхээр яг энэ онцлог маань өөрөө хоёр их гүрний одоо нөлөөг тэнцвэржүүлэх дээрс нь эдийн засгаа хэрхэн хөгжүүлж 3 дахь чигшийн орнуудтайгаа харьцаж тий өөрсдөө үндэсний аюулгүй байдал, эдийн засгийн аюулгүй байдлыг авч хэрэгжүүлэх гэдэг тал дээр юм одоо юу гэдгийг залуус биднэрт бол маш тийм бодох те цааш бид нар юуг анхаарах ёстой гэдэг тийм зүйлийг биднэрт илүү суулгаж байгаа болоо гэж бодож байгаа. Гэлгүй хаа. Та хоёр бүх хичээлийг хятадаар тийм хятад хэл дээр үздэг. Тэгээ унших материалууд маань ялчгүй тэгээ олон ус учраас англи хэл дээр. Хятад хэлийг бол бүх насаараа сурдаг хэл гэдэг тийм. Хятад хэл бол угаасаа хэдэн мянган ганцтай сураад башгүй гэж үздэг. Тэгээ битэрүүд яг Бээжингийн сургуульд сурж байгаа давуу тал нь өөрөө тий Азийн номер 1 сургууль, хятадуудынх нь мөрөөдөл болсон юм босго өндөртэй, чанга хатуу шаардлагатай юм сургуульд Монголын төлөөлөл болоод суралцахнаас өөртөө нэр төрөөрийг дээрэс нь маш их шалгуурыг давж орсон учраас
тэр дотор дэлхийн одоо боловсрал одоо явагдаж байгаа шүү дээ тий. Олон одоо дэлхийн томоохон мундаг одоо профессорд ирж одоо урилгаар заагддаг ийм сурж байгаа давуу тал ашиглах нь бол бас тэр зааж байгаа бүхэл мэдлэгийг одоо өөрсдөө шингээж сурч авахыг бол зорддог байгаа. За тэгвэл гурлаа. Бүтгшээ ороод жоохон тухтай ярилцъя тий. Салхитай байна. Бидэнд ярих юм их байна. Хүсэл тэмүүлэл. Тэгээд Сахилга бат гэдэг ямар чухал юм бэ гэсэн бодол тэдэнтэй ярилцсны дараа хамгийн түрүүнд орж ирсэн сэтгэл байлаа. Хятад хэлийг сурахад энэ нөгөө оюуны спортын суурь, нөгөө ой тогтоолтын дасгалууд хэрэг болж байсан байна. За битүүрийн хятад хэлийг бол дунд ахлагын ангиас сууж эхэлжсэн. Тухайн үед болохоор яг оюуны спортоор хичээлж эхлээгүй үе байсан учраас яг уламжлалт аргаараа ханзаавал бичээл тавтаа цээжилдэг байсан. Тэгэд оюуны спортоор хичээлээд ихсний дараагаар бол ялцчгүй бидний одоо тарих бол хүлээж авах илүү чадвар маань хурцдаг. Одоо энгийн үнийг бодвол илүү хурдуулж авдаг болчдөг. Тийм учраас яг өөрөө одоо юу гэдгийг заавал энэ аргаар л би цээжлэх ёстой шүү гэхээс илүүтэйгээр тухайн ханзаа өөрөө ирэхгүй одоо тэр тухайн мэдээллийг маш хурдан тогтоогоод авчдаг болсон. Тэгээд яг өөрсдөө бас арга барилыг суралцах явцдаа өөртөө тохируулаад яг энэ ханзыг ингэж хийлүүл илүү өвтэй юм байна гэдэг арга суралцах арга барилаа бол өөртөө олоод ингэ явж ирсэн. Тийм. Ой тогтоолтын олон улсын тэмцээнүүдэд оюуны олимпиад гээд тамирчны хувьд гаргасан тэдний амжилтын урт жагсаалтын ард чухам юу байдгийг эхлээд сонсцгоё. Хамгийн сүүлд та хоёр яг энэ оюуны спортын тамирчин гэдэг утгаараа ямар тэмцээнд оролцов? Тэр үед яг хамгийн сүүлд хамгийн одоо оюуны спорт дотроо хамгийн нэр хүнд бүхий хамгийн одоо чансаа өндөртэй гэж хэлэгдэг 4 жил нэг удаа болдог юм оюуны олимп гэж байдаг. За тэр оюуны олимпийн одоо тэмцээнд бол битээр хичээлж гиснээс хойш маш хүлээсэн. Тэгээ яг ковид гараад тэгээ дунд нь ингээд завсарлаад олон жил хүлээсний эцэст бол өнгөрсөн одоо 11 сард Дубайд болсон тэмцээнд очиод олимпийн аваргууд болсон мөн дэлхийн нэг рекордуудыг эвдээд гиннес дахин бүртгэх юм эрхтэй болоод ирсэн байгаа. Тэгээд уг тэмцээнийхээ одоо амжилтаар бол битээр хувьд одоо бүхий л одоо оюуны спорттой ой тогтоолтын спорт доторх одоо улсын аваргаас эхлүүлээ л дээ. Дотоодын тэмцээн улсын аварга, Аз ТV-ийн аварга тий олон улсын тэмцээн, дэлхийн аварга олон улсын одоо бусад нээлттэй тэмцээнгээд нийтдээ одоо 17 олон улсын чанартай тэмцээн уралдаанд орсноос 14-т ингээ ял байгуулад тэгээд нөгөө авах боломжит бүхий л одоо аврах гэсэн цолыг хүртсэн байгаа. Тэгээд хамгийн том одоо энэ оюуны олимпийн аврах гэсэн цол хүртснээрээ битэрд бол одоо юу гэдгийг өөрсдөө зорилготой хүрсэн тэр гоё мэдрэмж бол хасан гэж боддог. Тэгэл та хоёр хамгийн түрүүнд нөгөө баяруудаа бол хоёулаа хамт байж идэг учраас хамтдаа л яг тэр баярт мөчүүдийг бие биентэйгээ уулздаг бах тийм. Тэг битүүч яг бэлтгэлээ байнга хамт хийж байгаа. Тэгээд баг тамирчдаасаа тусдаа одоо яг гадаадд суралцж байгаа. Битээрээс бусад тамирчид маань ихэнхдээ 10 жилийн хүүхдүүд байгаа. Монголдоо суралцж байгаа. Битээрүүд яг хятадд суралцж байгаа учраас баг хамт олон тасалжуулагч багшаасаа хол өөртөө бие даагаад тэмцээний уралдаанд одоо бие даагаад бэлдэх шаардлага үүсдэг. Тийм учраас байнга цаг үед бол хамтдаа одоо өөрөөсөө бэлтгэн сэтгэл зүйн зөвлөгөө өгнө. Тэгээд мэдээж алдаж онох тэмцээн уралдаан дээр амжилт гаргах бүхий л цаг үед бол биеиндээ бол урам зориг болоод явдаг гэж хэлж болно. Тэр нь бас нэг талаар их давуу талтай байх одоо гэж боддог. Ихэр байх давуу тал нь тийм. Хоёлаа тамирчин баг тий. Нэг одоо жишээ нь тэр олимпиад оролцохын тулд өдөрт хичнээн цагийг бэлтгэлдээ зориулах уу? Ер нь бол дор хойж 8 цаг өдөрт 8 цагийн бэлтгэл хангаж иж одоо дэлхийн рекордтэй эвдэх юм уу аврагын болол хангахын тулд дор хойж тэр цагийг бол зарцуулна. Тэгүүнээс ч илүү цагийг зарцуулж иж одоо илүү баттай өөртөө ихтэй болж иж тэмцээнд ордог байхгүй юу? Бид тэр болохоор яг суралцж байгаа учраас хажуугаар нь тэг судалгааны ажил, диплом гэх мэт зүйлүүд байгаа учраас аль болох 8 цаг байдгүй юм хэд яаж 4 цагийг бэлтгэлдээ зарцуулах ч юм уу. За тэгээд ер нь бол ажил амьдралын одоо балансыг бол асар их шаардна. Тэгээд амралтын хугацаа гэдэг бол юм маш бага байдаг. Тэгээд амралтын үе тохиолд яг тэр мөчтөөл бэлтгэлээ хийх одоо хичээдэг. Тийм. Бээжингийн их сургуульд мастраар сурна гэдэг. Тэгээд олуулсан арилцаагаар дээрээс нь хажуугаар нь олимпиад бэлдэн гэхээр чи одоо ямар шүү хэмнэлтэд нэг өдөр чи өнгөрнө гэсэн үг. Өдөрт хэдэн цаг унтах вэ тэр үеэр?
За яг тэмцээн төгссөн үед бол нэлээд шахуу болно. Тэгээд ерөнхийдөө бол хангалттай хугацаа өгвөл доор хаяж 3 сар 3-аас 4 сар бол хангалттай байх. Бэлтгэлийн хувьд бол хангалттай байх ёстой. Гэтэл яг хичээл сургуулиас шалтгаалаад дундаа бас одоо шалгалт шүүлэг өгнө гэдэг зүйлс орж ирж байгаа учраас битүүрийн хувьд хамгийн сүүлийн тэмцээнд бол сар гаруй хугацааг л бол зарцуулсан байгаа. Тэгээд тухайн нэг өдөр маань яаж өнгөрдөг вэ гэхлээр мэдээж өглөө эрт хамгийн их эрт босдог. 6 цагт өглөө босдог, заримдаа 5 өнгөрөөгд босдог. Ягаад тэгэхээр одоо олон улсын хүүхдүүдтэй хамт нэг байранд амьдарч байгаа юм тохиолдолд бол тухайн хүүхдүүдийг өглөө эрт хичээлдээ явахаас өмнө амжиж босож одоо нэг төрлөө ч юм уу нэгээс хоёр төрлөө бол бэлддэг байгаа. Тэгэд өдрийн цагаар хичээлээ дуусчаад өдрийн хоолоо эзний дараагаар багахан цаг үлдэнгүү тэрэндээ бас ингээд тааруулаад бэлтгэлээ хийгээд явдаг. Тэгээд мэдээж орой хичээл тарсны дараагаар өөрчлүүлээд бэлтгэлээ хийгээд ер нь бол 12 өнгөрөөгөл ерөнхийдөө тухайн өдрийн ажил бол дуусдаг. Тийм учраас нэлээд шахуу байдаг. Гэтэ айхтар бас нойроо хассан юм бол байхгүй юм. Нойр хасаж юусоо болохгүй. Яг нэг оюуны спорт учраас яг нойр дутуу ах юм бол ямар ч ахилт гарахгүй. Яг нэг бензингүй машин явах гэдэг зүтгээд байгаатай адил яг нойроо сайн авч иж тэгээд толгой маань ирч хүчтэй байна. Тэгээд олон цагаар бэлтгэл хийж байгаа учраас ерөөсөө тийм ядаахгүйгээр аль болох нойроо сайн авч амраах гэж хичээдэг. Сүүл тайрын тухай мэдээлэл харж байхад 2 дугаар сард Brain гэдэг телевизийн шоунд оролцсон байсан тий. Тэгээд 200 алганы хээг нэг ч алдалгүй цээжилсэн. Тэр чи одоо юу гэсэн үг вэ те? Хэдийн хугацаанд тэр 200 алганы хээг цээжилсэн юм? За энэ талаар яг сонирхолтой байна л да. Яг тэгэхээр бид яг тэр тухайн одоо шоуны төлөв орсны дараагаа бол тэр болгоны нэвтрүүлэгт яриаггүй. Тэгээд энэ нэвтрүүлгийн онцлог нь өөрөө яг нэг хүний байж боломгүй зүйлээр даалгавар гүйцэтгэх юм шаардлагатай байдаг. Тэгээд бидэрт бол анх одоо алганы хээг цээжлэх юм юуг таахад бол бид өөрөө гайхаж явсан. Яг тэгэхээр бид нэр алганы хээг цээжж тэгэж бэлдэж үзээгүй. Бид нэр одоо шинэ содон зүйл тэгээд ялангуяа хятадын мастерт өрсөлдөн тий. Тэр улс орны нэр гарна гэдэг учраас бас асар их юм дарамт шахалч юм уу. Тэр хариуцлагатай зүйлийг бол мэдэрч исэн. Тэгээд яг хүн болгоны гарын алганы бол хээ өөр. Тэгээд 200 алганы хээг бол яг 30 минутын дотор цээжлээд тэгээд аль болох хурдан хугацаанд санаад тэгээд босоод хятадын одоо багийн тамирчтай өрсөлдөх шаардлагатай болсон гэсэн. Тэгээд дэлгэнгүй юм шиг ярил цааш нь тий. Тийм дэлгэнгүй цааш нь хад бол тухайн өрсөлдөх тэмцээн эхлээд яг бичлэг эхлэхээс өмнө бол өрсөлдөгч өөртөө өрсөлдөгчийг яг ямар тамирчид яг ямар хүмүүс байгааг бол мэдэх боломжгүй байсан. Яа тэгэхээр тухайн одоо телевизийн зүгээс бол яг нэвтрүүлэг эхлээд камер асах үед л та хоёр бол өөртөө өрсөлдөгчийг бол мэднэ. Тэр хүртэл бол яг ямар хүнтэй өрсөлдөх, за яг ямар даалгаврыг яаж өрсөлдөх гэдгийг бол төдийлөн дэлгэрэнгүй бол хэлэх боломжгүй гэж бол хэлжсэн. Тэгэхээр бол нэг талын бас мэдгүй байхад бид нарт аваа талтай. Яг ямар тамирчид өрсөлдөх үү гэж бодохгүй. Тэгээ нөгөөтэйгөр бид нэр цоошин одоо юм сорилт байсан л да. Хүний алганы хээг чийдэлж үзээгүй. За дээрээс нь одоо юу гэдгийг бид нар хоёр ихээр тий өрсөлдөгч маань бас хоёр эрэгтэй хүн байгаа. Тэгэхээр тэр ер нь бол эрэгтэй эмэгтэй хүмүүсийн одоо тархины потенциалыг бас зэрэг харуулсан тийм гайхалтай шоу болсон гэж бид бол харж байгаа. Тэгээд өрсөлдөгч чинь ямар хүмүүс вэ таарэ? Өрсөлдөгчтэй маань хувьд болохоор хоёулаа нэг нь бол яг одоо тухайн алганы хээ одоо гоц авьяастай хараа зүй хувьд бол альва өөг айгу сайн олж хардаг хараа зүй тийм гоц авьяастай хүн байсан байгаа. Тэгээд тухайн тэмцээнд бол тухайн нэвтрүүлэгт бол маш олон удаа оролцсон, маш олон удаа ялалт байгуулад тархины хаан гэдэг юм гочтой болсон юм байсан. Нөгөө тамирч маань болохоор ойрт толтын спортоор дэлхийн одоо хятадын дэлхийн аварга болж исэн. Одоо хятадын бас шилдэг тамирчдыг түүжүүлж байгаа энэ тамирчин бол байсан байгаа. Тэгээд нэг алганы хийний зургийг та хэр хугацаанд харах юм? Бид тэр хуваарлж авснаар бол 5 минутанд өөрсдийнхөө одоо арга тактикаар бол одоо тэр чинь нэг алганы хий дотор 6 алганы хий ингээд давхцуулаад ингээд наацмаад байгаа байхгүй. Тэгэхээр тэр алганы хий бол бүтнээр харагдахгүй. Олон одоо алганы давхарлцсан учраас ингээд маш өөр харагдсан. Тэгээ тэр давхарлсан чигээр нь цээжилчээд 200 ширхэг одоо алганы хийнээс салангат алганы хийнээс энэ нөгөө давхарлцсан алганы хий чинь энэ дотор биш үү гэд нэг нэг нь олно гэсэн үг. Тэгээ яг тэрийг бол бид тэр яг нэг давхарлцсан алганы хийг 5 минутанд цээжлээд тэрийг байн тавтаад юм баталгаажуулах юм арга техниктэйгээр бол ажилласан. Тэгээд нэвтрүүлгийн зүгээс бол яг 30 минутын хугацаа өгсөн байгаа байхгүй бид нарт. Бид тэрүүд ямар тактик барьсан зэ
баримтсан бэ гэхээр тухайн алгнуудыг бол 10 минутын дотор бол маш сайн одоо чиглээд баттгаад ингээд дууссан. Үлдсэн 20 минутандаа бол нэлийн дахиад тавтаад байна гэсэн. Нөгөө өрсөлдөгч тамирчдын маань хувьд 30 минутаа л дөнгөдөө чиглээд дуусч байгаа гэсэн. Тэгэхээр яг давуу тал маань бол илүү хурдтай байсан гэсэн үг. Тийм. Хариултаа олгохтой жигсэн одоо хятадын тамирчид бол нэгийг олчоод буцаж гүйж хэрэн дээр очиж биччихэл тагны нэг нь бичиж байгаа. Тэр болохоор ямар одоо цагийн хувь бид нар төлөх хэрэгтэй. Тэгэхээр нэг болгоныг хаачаа бичвэш бүгдийг олцоод дотроо цээжилчээд очиж нэмсэн бүгдийг ингэж нэг дор биччихсэн. Тэгээд ер нь бол тухайн тэмцээн маань бол битээрээс хувийн тактик одоо юу гэдгийг маш их зүйлс шаардсан. Яг тэгэхээр одоо хятадын тамирчид маань ардлын одоо телевизийн нэвтрүүлгийн гэсэн одоо бэлтгэл хийлгэж явахдаа бол битэрийг хідэн алга зөв хийж гин хідэн минутын зээлж гин тэр бол бичиж тэмдэглэж исэн. Мэдээж тэдний хувьд тэгж бичиж тэмдэглэн гэдэг маань өөрөө өөрсдийнхөө багтдээ за энэ баг бол ингэж зээлж байгаа шүү гэсэн одоо мэдээллийг бол өгж байгаа. Тэгэхээр бид тэр өөрсдөө бол хятадын баг тамирчид ямар мэдээлэлтэй байгаа яаж хийж байгааг мэдэхгүй учраас тэр зүйл дээр бол маш их тэгж нарийн хандсан маш их юм бол бодлого боловсруулж иж бол ялсан юм ялталсан. 比赛结束，获胜方是国际战队。 За ингээд туршлага, тактик, ой тогтоолт, одоо оюуны чадвараас гадна тэнд чинь юу яах нь вэ те? Сэтгэл зүй маш чухал. Та яаж сэтгэл зүгээ яг бэлдэж анхаарлаа бүрэн дүүрэн тухайн тэр цээжлэх зүйлдээ л ингэж төвлөрдөг бай. Ер нь бол яг ингээ өөртөө хараад ахаад бид нар бас Оросын нөгөө нэг super brain те incredible people гэдэг гайхамшигт хүмүүс гэдэг нэвтрүүлэгт орж байгаа ч гэсэн тайзан дээр яг гараад оршноос тасарчдаг юм шиг санагдсан. Нөгөө өөртөө бол яг удирдаад одоо чи оршноос тасархдаг шүү гэж хэлэхээс илүүтэйгээр л биеийн даалгаврыг алдаагүй гүйцэтгэх ёстой. Яаж алдаагүй гүйцэтгэх вэ гэдэг дээр төвлөрдөг учраас яг ч юм ерөөсөө тэр бусдын одоо зэрэгтэлтэй үзэгч яаж явж чинь тэр ерөөсөө хамаарахгүйгээр юм оршноосоо тасарчдаг юм шиг санагдсан. Тийм сэтгэл зүйн хувьд болохоор яг тэмцээний хувьд бол бид нар хоорондоо маш их ярилцдаг. Ягаад тэгэхээр оюуны спорт нэг давуу тал нь сэтгэл зүйн цэвэр өсөлт оныг бол шаардж байдаг. Яг тэгэхээр тэмцээний хувьд 10 төрөл байдаг. 10 төрлөө бид нар жигд өсөлтөн. Тэгээ нийлбэр дүнгээрээ тухайн хүн аврах болох уугүй юу, дэлхийн аврах болох уугүй юу гэдгийг шийддэг учраас тэмцээний дүнг тодорхой дууслаа шууд хэлээд зарлаад явдаг. Тэгэхээр магадгүй өөрөө сайн хийсэн, муу хийсэн тохиолдолд яг ингээд сонсоод явдаг учраас бусад өсөлтөгч маань хэд явж гин, би өөрөө хэд явж гин гэдээ харьцуулах боломжтой болчтой. Тэгэхээр яг сэтгэл зүйд шууд нөлөөлдөг. Тийм учраас яг өөрөөрхөө одоо хийж байгаа зүйл дээр анхаарах, төвлөрөх илүү чухал байдаг. Дээрээс нь бусад гадаадын тамирчид маань юу гэдгийг сэтгэл зүйн бас жоохон нэг дайралт ч юм уу тийм бүдүү зүйлсийг бол тэмцээний дундуур бол өгж идэг учраас ер нь бол мэдрэмжээ нуух одоо сэтгэл зүгээ барих гэдэг зүйл бол маш чухал байдаг. За тэгээд саяны шоунд болохоор та хоёр ялсан. За та хоёр энэ мэдчлээ ингээд олон ялалтуудыг харж исэн байна. Олон ялалтанд тэ зорж исэн амжилтандаа хүрсэн байна. Ялагдлыг юу нь яаж хүлээж авдаг вэ? Ямар сэтгэл зүйтэй хүлээж авдаг вэ? Миний хувьд гэх юм бол ялагдлыг бас хүлээж авах сэтгэл зүй амар чухал юм билээ. Ягаад тэгэхээр бидний хувьд бол ингээ ой тогтоолтоор хичээлж эхлээл одоо юу гэдгийг дээгүүр ниснэ гэдэг шиг те одоо 1-р байрыг ингээд аваад явдаг болсон. 1-2 дугаар байр те 1 2 3 дугаар эхний 3 байраас буудаггүй ийм амжилттай байсан. Би тэрийн одоо ой тогтоолтын карьерийн зам нь бол тэгээд яг анханасаа яг тэгээд хэлсэн учраас өөртөө одоо юу гэдгийг би чаддаг, би болдог гэд итгэцэн өөртөө юу гэдгийг муугар яхан бол илүү бардам болох ч юм уу те тэр тал руугаа болцсон байсан. Гэтэл яг ийм хүчтэй өрсөлдөгч гарч ирээд нүүрт тулаад тэгээд яг ийм хожигдол мэдрэх үед бол нөгөө нэг нисэж явж байгаад газар унна гэдэг шиг те хацуу гадар байсан байна. Миний хувьд яг 2019 оны дэлхийн аварга тэмцээн байсан. Тэр тэмцээнд болохоор хойд солонгосын тамирчид орж ирсэн. Яг тэгэхээр тэр хойд солонгосын тамирчид бол бидний хувьд бол шинэ тамирчид байхгүй юу? Яг бид нэр тэрнээс өмнө одоо дэлхийн шилдэгүүдийг аль хэдийн ялцсан байсан бид тэр хувьд. Тэднэрээс цааш дэлхийн шилдэг байгаагүй байхгүй юу? Тэгэхээр бид нэр өөрсдөө яг дэлхийн шилдэгүүд болцсон цааш одоо өөр лаг өрсөлдөгч байхгүй гэж ботцсон байсан байхгүй. Тэгээд яг хойд солонгосод ороод ирсэн чинь үнэхээр дэлхийн шилдэгүүдээс цааш одоо амар нөхдөд орсон бүр цэрийн дэлгэмтэй ч юм шиг бүр өрсөлдөх явцад бол роботуудтай өрсөлдөд байгаа юм шиг тийм мэдрэмж хүрээд яг ингээ бэлдээд би өөрийнхөө хамгийн дээд зэт тулгаад хахад тэрийг хэд давуулж гаргаж ирсэн. Тэгээд тэрийг яг тэмцээний үед хүлээж авах тийм нэг сэтгэл зүй
ингээд энэ эднэр ингэж хийж чадж байна. Би миний хувьд энэ бол тийм рекорд тий энэ лимитийг би дагуулсан багт миний лимитийг улам цааш дагуулад байна гэдэг тийм сэтгэл зүй орж ирэхэд бол би дахиад эднээс илүү дахиж цааш хийж чадах уу гэд өөртөө эргэлзээ. Тэгээд нэг тийм амар том цогцолт авч ирсэн. Тэгээд яг тэр цогцолт маань одоо маш том цогцолт байсан ч гэсэн нэг тийм цааш айгүй тийм юмыг алсаар нь харах юм бодол суудсан л да. Дэлхийн шилдэгүүд байдаг ч гэсэн одоо хүчтэй өрсөлдөгчдөд бол ирээдүйд хаанаас ч гарч ирнэ. Тэр болгонд бэлтгэлтэй байх хэвээр өөрөөгөө сэтгэл зүй ялтанд ч бас бэлтгэх хэвээр ялагдaltaд ч бас бэлтгэх хэвээр юм биш үү. За зөвхөн ялт гэж сэтгэл зүй биш те ялагдaltaд бэлтгэх ч бас өөр амар том зүйл юм байна гэдэг бол ухаарсан. Тийм миний хувьд болохоор яг авраг одоо энэ одоо спортын хувьд бол хүмүүс авраг болох одоо хүсэл зорилготой байдаг. Тэгэхээр миний одоо би бол мөнгө шиг бодвол илүү хөнгөлтэй бол одоо карьерийн хувьд бол одоо авч ирсэн. Яг өөрийнхөө хийнх гэсэн үзүүлэлтүүдийг гаргахгүй тохиолдол их байдаг. Мэдээж гаргаж байгаа тохиолдолд бол сэтгэл хангалуун байдаг. Гаргаагүй тохиолдолд бол мэдээж одоо тамирчны сэтгэл зүй бол хэцүү, өөртөө бас жоохон юу гэдгийг яагаад би чадаагүй юм болоо би өгнө хичээсэн штэ гэдэг зүйл бол байдаг. Гэхдээ яг энэ дотроос энэ олон үнэлт дотроос яг юу гэж харсан бэ гэхээр авраг хүн гэдэг чинь одоо юу гэдгийг зөвхөн алтаваад авраг гэсэн үг бол биш. Яг бол унсан ч гэсэн эргээд босох тэр тэнхээтэй сэтгэл зүйн бэлтгэлтэй эргээд тухайн тэмцээнд өөрөөрөө сорих тууштайгаар өөрөөрөө хөгжүүлэх тэр боломжтой хүний бол спортод бол авраг хүн гэж хэлэх байхаа гэж би бол боддог. Тийм ч учраас юу гэдгийг хэдийгээр өөрийнхөө чадварыг гаргаагүй байгаа ч гэсэн илүү тууштайгаар хизээ нэг өдөрчсөн тэд лимитийг би гаргаж чадна гэдэг тэр итгэл байгаа учраас илүү их тууштайгаар би бол тэмцээн уралдаандаа бол оролцоод явдаг. Тэгээд мөнгөшрийн маань бодоод миний одоо хамгийн сайжирсан үйлбэр л та. Яг миний одоо гаргах гэсэн одоо бүхий л амжилтыг мөнгөшрийн маань илүү их төлөө гаргачихсан. Тэгэхээр мөнгөшрөөсөө илүү урам зориг аваад мөнгөшрийн маань ч чадж байгаа юм чинь би ч чадна гэдэг ийм бас сэтгэл зүй одоо суудсан байгаа. Тийм. Миний хувьд бол яг ингээд авраг одоо иншүрээс илүү амжилт гаргаа те нэгдүгээр байрыг дангасан. Иншүр маань бол 2-3 те заримдаа доош буух ч юм тохиолдол байдаг байхгүй. Тэнгүүд би өөрөө яг нөгөө нэгдүгээр байр гэж явж ирсэн нэ иншүрийг яг за чи болохгүй штэ яагаад чаддгүй юм бэ гэдэг тийм зэмлэх зүйлүүд гарч ирсэн. Тэгээд яг өөрөө нөгөө унттай ингээд нүур тулгарсны дараагаар бүр ингээд дахиж сэргээргөө ингээд унтчих байхгүй сэтгэл зүгээр. Тэнгүүд би иншүрийг ингээд өөрийнхөө өнцгөөс ингээд харсан чинь иншүрүүд бол унж явж ягаад ингээд дээшээ босоод явааддаг. Тэгэхээр тэр чадвар надад амар тийм урам зоригсон байхгүй. Нэг нэгнээсээ бас сурч тий. Тийм. Хүн чинь унсан ч гэсэн босдгийм байна. Ингэж явах хэрэгтэй байна гэдэг зүйлийг надад өгч байгаа байхгүй. Тэгэхгүй би болохоор би заавал нэгт явж исэн. Нэг унахад л дахиж босч чадахгүй байгаа байхгүй миний хувьд. Тэгэхээр яг би яг иншүрээс бол тэр зүйлийг бол маш их ингэж ойлгож ухаарч тамирчин гэдэг чинь ялсан ч ялагсан ч цаашаа дахиад босох ёстой гэдэг тийм зүйл бол сурч явж исэн. Таар хувьд ингээл тэмцээнээс тэмцээн, дараагийн тэмцээн тий хажуугаар нь оюутны амьдрал, бакалавр дараа нь мастер гэдэг. Ерөөсөө ингээд зүгээр байдаг юм уу ер нь? Зүгээр байж утсан уу? Амьдралын хэмнэл дандаа л нэг зорилгоудын төлөө хүмүүс ер нь бол их асуун. Тоор ингээд манай найзууд ч гэсэн тэгдэг байхгүй юу? Энэ хэцүү байдгүй эсвэл ингээд сурцсан дадлуу таар хувьд? Сурсан дадал гэж хэлнэ. Сурсан дадал нөгөө талаар яг өөртөө тавьсан зорилготой хүрэх юм. Ирэх одоо тэр одоо шугам руу орсон гэх юм уу. Тэгээд яг өөрийнхөө потенциалыг бол битэрийн сурлагын хажуугаар тэмцээнд оролцож явах явцдаа битэр энэс илүү их амжилт, илүү их потенциал гаргаж чадах юм байна гэдгийг бол олоод харсан байгаа гэсэн үг л дээ. Тэгээд тэр потенциалыг яг тэмцээн дээр гаргахыг хүсээд одоо зориод яваад байна гэсэн үг. Тэгээд яг зарим тохиолдолд гаргаж чадахгүй болохоор дараагийн тэмцээнд заавал гаргана гэдэг ийм зорилтуудыг тавиал яваад байдаг. Тийм тэгэхээр яг нөгөө ажил амьдралаа яг битэр яаж зохицуулдаг вэ гэхээр спортер цаг гаргаж ихсэн сургууль хичээл боловсрол төр гэсэн цаг гаргах хэрэгтэй. Яг энэ хоёрыг тэнцвэртэй авч явахгүй бол нэг зүйлийг бас хит туушрах болохгүй гэж үздэг. Дээрэс нь нэг сул тал нь юу юм гэхээр бас чөлөө цаг дээр тэгж анхаарал хандуулдаггүй хүн те. Энэ хоёр зүйлийг чухал байх хэрэгтэй. Чөлөө цаг гуурт ч юм уу тийм байх хэрэгтэй гэдэг учраас тэр тал дээр бас нэлийн бага цаг гаргадаг гэж хэлж болно. Тийм. Анх ер нь энэ ой тогтоолтын спортоор хичээлж эхлэх оюухан академид суралцах энэ хэний санаа байсан бэ? Манай гэрээхний санаа гэж хэлж болно. Яг битээр бол өөрсдөө их дуртай сонирхолтой яваад үзэх юмсан гэсэн бодолтой. Гэтэ яг ингээд нөгөө гэрээхэндээ бас хэлж амжихгүй явуулсан та. Яг бол 10 дугаар ингээд төгсгөө хичээл шалгалт ихтэй. Дээрээс нь өөртөө битэр чинь багасаа урлагаар хичээллээд нэлээд бас
олон тэмцээн уралдаан одоо урлагийн тоглолтуудад орсон. Тэгээд яг тэр олон бэлтгэл сургалтын хажуугаар дахиад нэг шиний мод явна хичээлнэ гэдэг чинь бас хэцүү шүү дээ. Тэгэхээр амжихуу тэр цаг хугацаа амжихуу гэдэг асуудал байгаа. Дээрээс нь их сургуульд орох ажил юу боллээ гэдэг зүйл гарч ирж байгаа учраас хэлж амжихгүй л яваад байсан. Тэгсэн нэг өдөр яг манай гэрийнхэн дуудаж авчаад тэр яг хоёр одоо энэ оюуны спортоор хичээлүүд үзүүл яасан юм бэ тий одоо оюутан болох гэж юм бас нэг суралцах арга барил юм тогтоох чийжлэх гэдэг чинь бас их чухал шүү дээ. Тийм учраас яваад үзхүү гэж битүүр хэлжсэн. Тэгээд яг битүүр чи хэлэх гээд байсан юм чинь яг ингээд өөдөөс санал тавиад л чи мэтэр бол маш дуртайгаар л гэж аваад тэгээд бол оюун спортоор хичээлээ эхэлжсэн. Тэгээд хүн чинь өөрөө дуртай зүйл дээр бас цаг зарцуулахаар илүү бас амжилт гаргадаг юм шиг санагдаж байгаа. Энэ нэг юм сурах те. За тэгээд нэг зорилго тавиад тэрэндээ хүрэх. Тэрнээсээ ингээд гоё мэдрэмж авах. Энэ бүхэн чинь одоо юу гэдэм бэ? Таарт хийн илүү нөлөөлсөн бэ? Энэ ер нь юуны нөлөө байсан бол? Ер нь бол манай эмээ өвөө бол маш их нөлөөсөн гэж боддог. Манай эмээ өвөө болохоор бид тэр нөө багаас маань урлагаар хичээлүүлжсэн. Цаг барих, хүнтэй харьцах, тэ олонний дунд бие авч явах гэх мэтлэг зүйлийг багаас маань хөгжүүлээд ингээ ирсэн. Тэгэхээр бид тэр яг нөгөө урлагаар хүмүүжиж ингэж өссөн учраас юмыг бол тийм ягштай л хийдэг, тийм зан чанар сурцсан учраас цаашдаа ч гэсэн ингээд аливаа зүйлийг сурах ч гэсэн ер нь яг тийм л шугам арах хэрэгтэй гэдэг тийм үзэл баримтлал сууж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг энэ үзэл баримтлалыг өөрөө суулгаснаа бид нэг тийм залхуур хойч суух гэдэг тийм юмд уруу татагдахгүй ч юм уу. Тэр талаасаа тэгэж илүү явдаг. Тийм. Тэгээд гэрийнхэн маань бол ер нь бол байнга цагчилдаг зүйл бол ер нь бол хийвэл хийсэн шиг хийгээд хийхгүй бол бүр хийхгүй байсан дээрээ. Тэгээд ажлыг хийж байгаа бол яг дуустал нь бас гүйцэтгэлтэй хийж сураа гэж хэлдэг. Тийм ч юмны үр дүн бол харж сурах хэрэгтэй гэж бас хэлдэг. Тэгж хүн тууштай ижиж үр дүн гаргадаг аа гэд. Тэгээд яарсан амжилт бол тийм том амжилт бол биш ээ. Тууштай ижиж юм суралцж хүрдэг гэдэг тийм хүмүүсийн битэрт олгосон. Учираас өдийг одоо энэ амжилтанд хүрэхэд маань бол маш том боловсрол суурь маань болсон болов уу гэж боддог. Та хоёр одоо олон орны одоо залуустай хамт зэрэгцээд суралцж байгаа. Таарийн сурдаг сургуульд монголчууд маань хэр сурч байна? Бээжингийн их сургуульд. Одоогоор бол 50 гаруй одоо оюутнууд байгаа. Тэгээ ихэнх нь бол одоо манай сургуулийн дүүнер одоо хэлний бэлтгэлтэй суралцаад тэгээ хэлний бэлтгэлээсээ шалгалтаа өгөө тэнцсэн одоо яг жинхэнэ үндсэн одоо оюутан болдог. Тэгээ бид нар ч гэсэн бас хэлний бэлтгэл суралцж ирсний хувьд бол маш хөрсөлтөөнтэй байдаг. Маш олон шалгалтыг өгж ийж давж ийж гардаг. Тэгээд бүтэн жил суралцах хугацаанд бол өдөр болгон ерөнхийдөө бараг шалгалттай байдаг гэж хэлж болно. Эхний ангийнхаа одоо 3-т оноороо жагсах. За бээжик сургуулийн эсэлтийн шалгалтууд бүгдэн дээр нь одоо 90-с дээш оноо авах гэх мэтлэн юм өндөр шалгуурыг хангаж иж ордог. Ер нь бол өртөөндүүд ингэ сурснараа хүн яг л нөгөө өөрийнхөө суултаа давуу талыг олж хийж чаддаг шүү дээ. Та хоёрын сурч байхдаа нөгөө өөрийн мэдлгүй гэх үтэй ангийнхандаа өөр орны залууст ингээд гайхагдах тэр ойлголтын чадвараар гайхагдах тийм тохиолдлууд ер нь байдаг уу? Байдаг. Тэгээ манай сургуулийн бас мэдэндээ битэрийг мэднэ хоёр ихэр Монголоос ирсэн ойлголтын тамирч тэгээд битэрийг одоо дэлхийн аварга болоо одоо юуны олимпийн аварга болоход манай сургууль хүртэл өөрийнхөө сошиал медиа албан ёсны хаягууд дээр баяр хүргэдэг. Тэгээ багш нар ч гэсэн мэддэг. Оюутнууд ч гэсэн хүртэл ингээд мэдээд битэрийн дээр нөө супер брэнд телевизэн шоунд орсны дараа хүртэл оюутнууд хурж ир зураг авуулаад ингээд явж исэн. Тэгээд яг битэрүүд яг оюуны спортоор мундаг амжилт гаргаж байгаа ч гэсэн боловсролын хувьд бас тэр мундаг сургуульд чинь үнэхээр мундаг хүмүүс бас бол байгаа. Тэр хүмүүсээс бид өөрөө суралцдаг өөрсдөө одоо дарж явдаг гэх юм уу. Яа тэгэхээр бид төр чадахгүй зүйл зөндөө байгаа. Яа тэр оюутнуудаа суралцах зүйл зөндөө учраас бид төр хэдий оюуны спортын аварга болж байгаа ч гэсэн бусад талаараа бид суралцах зүйл зөндөө учраас өөрсдөө тэднээс илүү их сурах хэрэгтэй шүү л гэж үздэг. Тэгэхээр бид төр энэ дээр ингээ аварга болсон та нар бол тий ингэж бол бид төр яадаг өөрсдөө сул даваа талаа аюулт мэдэрч явдаг. Та хоёр 12 дугаар ангиасаа эхлээд л Монголын төлөөлж Монголын нэрээр одоо олон улсын тэмцээн уралдаанд оролцож ирсэн. Тэгээд багаасаа нэг юм зөвхөн инх шүр мөнх шүр биш. Ингээд Монгол улсын иргэн гэдэг нэг тийм үүрэг хариуцлагыг давхар өөртөө өөрчгсөн явж идэг үү гайгүй юу? Тийм. Давхар тэрийг бодож явна л да. Яагаад гэвэл тэмцээн уралдаанд бид нэр зүгээр очиод юу гэдгийг
за энэ тэмцээнд зүгээр л оролцоод үзье гэдэг ч юм уу. Эсвэл зүгээр нэг тоглоом битээ хараад өрсөлдөөнийг тэгж харж оролцдог. Яг л тухайн тэмцээн уралдаан цаг заваа өөрсдийнхөө хичээл зүтгэлийг бүрэн дайчилж байгаагийн хувьд улсын нэрийг гаргана гэдэг бол давхар бодож явж байгаа. Тийм учраас аливаад одоо тэмцээн уралдаандаа ч гэсэн хичээл сургуульд ч гэсэн Монгол гэдэг нэрийг гаргахын төлөө хариуцлагатай бол ханддаг. Энэ нэргээд битүүр бас илүү том хүмүүжил өгж идэг гэж бол харж байгаа. Саяны одоо супер брэнд хиттийн дээр томоохон нэвтрүүлэгт ороход хүртэл одоо ямар хэлээр ярих вэ гэдэг дээр хүртэл бас бодох зүйл гарч байгаа байхгүй. Бидний хувьд бол хятад хэллээг олон жил сурсан, хятадаар чөлөөтэй ярьж чадах ч гэсэн телевизийн нэвтрүүлэгт орно гэдэг маань улсыг төлөөж орж байгаа. Бид нэг хэлээр ярих хэрэгтэй тий. Монгол гэдэг улс орны төлөөж байгаа учраас монгол хэлээр ярих хэрэгтэй гэдэг юм шийдвэр хүртэл өөртөө гаргаж байгаа байхгүй. Хэрвээ бид төр хятадаар яриад орчих юм болно. Гэхдээ одоо хятадд бол маш олон хятад хүмүүс Монгол орн байдгүй юу гэдгийг ч мэдэхгүй хүмүүс байна. Эсвэл хятадын нэг хэсэгчтэй гэж бодох хүмүүс бол зөндөө байхгүй. Тэгэхээр бид нар хятадаар орчих юм бол Монгол хятадын нэг үндэстэн орж ийн л гэж харна. Тэгэхээр бид нар тусгаар ус байгаа шүү гэдгийг харуулахын тулд бид нар монгол хэлээр ярих хэрэгтэй. Сайн байна уу? Намайг Мөгшөр гэдэг. Монгол улсаас төлөөлөн оролцож байгаа. Ойцтолтын дэлхийн хошоо авраг худаага энэ тэмцээнд оролцож байгаадаа, нэвтрүүлэгт оролцож байгаадаа маш их баяртай байна. Сайн байцгаана уу? Намайг Игшүр гэдэг. Мөн адил Монгол улсаас оролцож байгаа. Одоогоор Бээжин их сургуульд сурч байгаа. Энэ нэвтрүүлгийг үзээд тэгээд хүний тарих ямар агуу хүчтэй бас ямар их нөөц болцоотой гэдгийг олж хараад тэгээд оюуны спортоор хичээлэх гол хөдөлгүүр нь болсон байгаа. Тэнгүүд яг тэр телевизийн нэвтрүүлэгт орж сонирхолтой зүйл юу гарсан бэ гэхээр бид нар өөрсдөө Монгол тий Бээжингийн их сургууль өөрт хятадуудын сургуульд сурж байгаа ш тий. Тэнгүүд нөгөө үзэгчд маань ингээл одоо сошиал медиа дээр бичингүүд яагаад Бээжингийн сургууль сурж байгаа манай хятад хоёр хүн Монгол гэж ороод байгаа юм бэ? Гэмчлэн амар олон тэмцэлтүүд гарч байгаа хгүй. Тэгэхээр бид нар хэрвээ хятадаар яд орсон бол яг л хятад үндэстэн л гэж ярина. Тийм учраас монголоор ярих хэрэгтэй шүү гэдэг зүйлийг бол ингэж баримтлж бол орсон. Тэгээд телевизийн зүгээс бол бас гайхсан л та. Гэхдээ тоо чи хятад хэл устай байж одоо яагаад ингээд яд орчдгүй энэ хоёрт бол заавал орчуулагч хэрэггүй шүү дээ. Энд чинь ингээд бидний зүгээс орчуулагч авцрах шаардлагагүй байхад яагаад заавал ингэж юм бэ? Тэгээд бидний хувьд бол гадаадын багийг, олон улсын багийг төлөөлж байгаа. Тэр дотроо Монгол улсыг төлөөлж байгаа учраас монгол хэл дээрээ л оролцсон. Одоо мэддэг байсан ч мэддэггүй байсан ч одоо монгол хэл дээрээ л оролцсон гэдэг. Одоо жанжин шугамаа бариад одоо орж исэн. Тэгээ нөгөө монгол хэлээр яриад орсон чинь нөгөө шүүгчд маань битэрийг бас хятад хэлтэй гэж бодохгүй юм шиг байгаа. Ерөөд Бээжин сургууль англиар суралцдаг ч юм уу тийм оюутан гэж бодоод байгаа хгүй. Тэнгүүд нөгөө цасарлагаанаар нь юу гэдгийг нөгөө хятад шүүгчнэр маань хятад оролцож байгаа оролцогч дээр очиод за амжилт хүсье юмсээ за Монголын багийн ялаараа маллаараа одоо яаж унгахаа мэдж байгаа зү гэл хятаар хоорондоо ярьж байгаа хгүй. Тэгээ бид тэр угсаа ойлгоно. Тэгэхээр чинь ингээл инээ төрөөл за бид тэр монголоор хятадаар ойлгохгүй байна да гэж бодож байна да гэж хэмжчихнэ. Тэгэл ер нь бол юм хөгжлөө зүйлүүд бол гарна тийм. Тэгэхээр бид тэр яг Монгол гэдэг нэрийг яаж өндөрт өгч явах вэ? Яаж оюуны спорт гэдэг зүйл чинь өөрөө дээд зэргийн спорт ч тийм хүчний спортоос илүүтэй хүний оюун ухаан гэдэг зүйлийг улс орны IQ-гийн төвшөнд ямар явж байгаа гэдгийг дээд зэргийг одоо төлөөлж идэг учраас Монголыг яаж дээшээ гарах вэ гэдэг тал дээр бид бол асар их боддог. Аливаа зүйлд ороход өнгөсөх хувцанаасаа эхлүүлээд бодно. Ямар хэлээр оролцохоосоо эхлүүлээд боддог. Тийм. Таар нэг тэмцээн уралдаанд орох төсөв ер нь хэр байдаг вэ? Тэгээд яаж шийддэг вэ? Битэрийн одоо нэг гэрээс хоёр ихээр хөвгт чинь яг олон улсын тэмцээнд бол нэлийн зардал гарна. Тэгээд энэ бүхий л хугацаанд тэмцээн уралдаанд бол ер нь өөртөөсөө гарч ирсэн. Тэгээд хамгийн анх бол яг битэрийг дэмжиж, оюун спортын маань дэмжиж одоо тусалж одоо спонсорлж ирсэн байгууллага бол манай Монгол улсын одоо Улаанбаатар төмөр замын хамт олон маань бол байгаа. Тэгээд яг анх дөнгөж оюун спортод хөл тавиад бас амжилт гаргаад хэлж яхад маань бол хамгийн түрүүнд дэмжсэн одоо байгууллага маань Улаанбаатар төмөр зам хувийн нийлүүлэх нийгэм одоо нийгэмлэг ангийн хамт олон ах эгч нар маань тусалж ирсэн. Тэгээд үүний дараагаар яг бид нар өөрсдөө бас өөртөө зардлаа гаргаад тухайн дараагийн тэмцээнд болон оролцоо авч ирсэн. Тэгээ ихэнхдээ бол өөртөө гаргаад л явдаг. Тэгээд яг одоогийн бас Монголын нийгэм гэх юм уу зөв хүмүүсийн харах үнцэг бас өөр байдаг. Оюун спортыг төдийлөн бас юу гэдгийг спонсорлоо дэмжиж явах бас хүмүүс цөөхөн байдаг. Тийм. Одоо бол ивент төгсчихгүй юу? Байхгүй. Ер нь бол яг эхний 2-3 тэмцээнээс хойш тэр бол бүх тэмцээндээ өөртөөсөө замын зарлаа гаргаж явж байгаа. Тэгээд мөнгөтэй баяндаа бол биш байхгүй. Битээр хувьд бол нөгөө энэ тэмцээн уралдаанд оролцох сонирхолтой өөртөө гэсэн дуртай зүйлдээ цаг гаргаж байгаа тий. Тэгэхээр энэ тэмцээнд орох гэж байгаа битээ заавал ялах ёстой. Тэгжиж
тэр ялж ич тэр одоо шагналын сангаа дараагийнхаа тэмцээнийхаа санг бүрдүүлдэг байхгүй. Тэгэхээр бид тэр нэг зорилго нь юу гэхээр хэрвээ чи цаашаа одоо энэ оюун спортоос цаашаа дахиад тэмцээн урлагт орох хүсвэл заавал ял тий заавал ял тэгжиж чи одоо гэрийнхэндээ санхүүгийн юм зарлах одоо ачаа өөрүүлэхгүй гэдэг ийм зүйлийг баймарлж ирсэн учраас бид тэр энэ олон ялтыг бас ингэж гаргаж дараагийнхаа тэмцээнийхаа санг бас бүрдүүлсэн юм болоо гэж бас боддог. Шагналууд нь хэр байх вэ? Янз янз бол байна. Тухайн одоо улсад ямар спонсор ивент эцэгчтэйгээр зохион байгуулж байгаас шалтгаалan зарим тэмцээнд бол ямар шагналгүйч бол байна. Аз ТV авраг гэхэд ямар шагналгүй байх жишээний зарим үед дэлхийн арга хүртэл шагналгүйч байх жишээний. Тэгэхээр яг аль болох те шагналын сантай тэмцээн уралдаан чансаа өндөртэй тэмцээн гэдэг ийм хоёр шалгуур бид бол хардаг. Дээрс нь тэр тухайн тэмцээнд ямар одоо өрсөлдөгчд орж ирэх вэ гэдэг зүйлийг бол хардаг. Зүгээр энгийн те олон улсын хэрний чансаа өнд бага тэгээ шин тамирчтай бол одоо шин тамирч дотор очиж төрүүлээд яах юм те тэр хүмүүсээс боломж олгоё. Тэр дотроо өрсөлдөө шилдэгүүд нь гарч ирээд тэгээд хаана дэлхийн аваргууд цуглах юм бэ? Тэнд нь очие гэдэг тийм зүйлийг бол хардаг байна. Ай тогтоолтын спортоор хичээлдэг манай хүүхд залуус нэлээ олон болсон байна лээ. Та хоёроос өөр бас өсвөрийн дэлхийн аварга болсон хоёр ихэр охин жишээ нь байх жишээ нэ тий. Та хоёрын амжилт үзүүлэлт магадгүй хүүхдүүдийн спортоор илүү хичээлэхэд нөлөөлсөн болов уу гэж боддог. Тийм тодорхой одоо нөлөө үзүүлсэн байх гэж боддог. Ер нь бол Монголын маань нийт одоо оюун спортоор хичээлж байгаа хүүхдүүд бол сүүлийн жилүүдэд бол нэлээд их болсон байна. Дээрээс нь олон улсад бас нэлээд олон гадаадын тамирчид битэрийг өглөө дуурайлаа авдаг шүү, мундаг шүү. Хоёрын одоо бас хичээл сэтгэл амжилтыг хараад оюун спортоор хичээлэх одоо гол хөдөлгүүр маань болсон шүү гэж хэлж байгаа тамирчид бол байнга битэр одоо мессеж бичдэг. Тэгээ сая сүүлд бол яг Арабын нэгдсэн Эмират улсад одоо олимпиад оролцож явах явцад бол энэтхэгийн одоо шилдэг тамирчид бол ирсэн байсан. Тэр тамирчидтай өрсөлдөөд тэмцээний дараа бол яг битэр тал хэлжсэн л да. Яг хоёрыг үзээд би оюун спортоор хичээлсэн шүү дээ гэд хэлжсэн. Тэгээд тухайн хүмүүс маш одоо мундаг амжилтуудыг бас гаргасан. Тэгээд тэр амжилтыг гаргахын тулд тэгж хөдөлмөрлж хичээлсэн зүйлийг бол битэр хараад бас их бахархчихлаа. Тийм. Сүүлд сая хэлсэн шүү дээ. Тэгээ нөгөө хойд солонгосод орж ирээд ингээд цохилт өгсөн гэд. Тэгээ яг тэр тухайн тэмцээн дээр ингээд амар цохилттай би ингээд дөрөвдүгээр л орчиж байгаа байхгүй. Би тэр дөрөвдүгээр л ороод эхний 3 мөр хойд солонгосод орчиж байгаа. Тэгээд ингээд өөртөө ингээд цохилтанд орсон зогсож идэл нөгөө хойд солонгосод нь тавлах нэрсэн байхгүй. Таван л одоо багийн гişүүдтэй. Тэгээд хурж ирээд битэр дэрэнгүүтээ за тоор бол бидний рол модель байсан шүү. Бид нар түрүү жил таадыг тий одоо энэ дэлхийн аврал дээр авралчих чинь бид нар ингээд ирсэн байсан юм аа. Бид нар ингээд судлаад судалгаагаа явьжсэн тэр үед та бүгдийг хараад энэ Монголын баг тамирчид чинь цөөхөн энэ октоудаар үрж ирэхэл ингээ аврагыг авд юм байна гэд бид нэг бэлтгэл хийгээд энэ тэмцээнд дээр төрүүлсэн юм а гэж хэлжсэн. Тэгээд ингээд шилдэг өрсөлдөгчд маань хүртэл ингэж хэлэхэд бол маш гоё урам зориг авдаг. Дээрээс нь мөн бидэрс нэг тийм гендрийн өөрчлөлт оруулсан юм болоо гэж боддог. Яа тэгэхээр энэ оюуны спорт нь өөрөө залуу спорт байхгүй юу? Үүсгэн байгуулагдаа 30 жил болж байгаа. Нөгөө битэр 26 дахь жилийнх нь тоталын дэлхийн аврал шалгуур тэмцээн дээр битэр бүх насны бүх хүйсийн одоо оролцогчтой ялцсанараа одоо дэлхийн хамгийн анхны эмэгтэй дэлхийн авралсан. Битэрүүд тэгснээрээ нөгөө нэг өмнө 26 жилийн турш Англи, Америк, Герман, Шведээс гарч ирсэн эрэгтэй дэлхийн аврагууд байдаг гэсэн. 26 одоо авраг авахгүй эрэгтэй хүн. Тэнгүүд 26 дахь битэр ингээд эмэгтэй үнгээ гараад ирсэн чинь битэрээс цааш одоо өнөөг хүртэлх дэлхийн авраг хүмүүс нь бүгд эмэгтэй хүмүүс. Эхний дэлхийн 10 чансааны 7 эмэгтэй. Тэгээд олон улсаас гарч ирж байгаа одоо дэлхийн авраг хүүхдүүд эмэгтэйчүүдийг харсан чинь ингээ Хятадаас гарч ирж байгаа, Пакистанаас хүртэл гарч ирж байгаа, хойд солонгосоос ингээ гарч ирж байгаа. Тэгээд манай Монголын одоо багт шашээ баг тамирчтай харах юм бол 80% октод. Гэх мэтлэн одоо энэ эрэгтэй хүн л дамгаалдаг гэсэн оюуны спортод октодыг илүү төрүүлж басан гэж юм урам зориг эмэгтэй хүн хүртэл бас оюуны спорт потенциалаараа эрэгтэй хүнс тутахгүй шүү гэдэг юм урам зориг өгсөн юм болов гэж бас хардаг. Таар маань төгсөөд Монголдо ирж ажиллах уу? Ямар төлөвлөгөөтэй байна? Тийм. Битэрийн хувьд одоо яг ажил мэргэжил карьерээ яах уу гэд бодоод явж байгаа. Тэгээд мэдээж Монгол хүн болж төрсний хувьд бол их орондоо хэрэгтэй зүйлсийг бол хийх зорж байгаа. Тэгээд одоо яг эхний зорилго бол мэдээж суулын амжилттай төгснө. Хоёрдугаар зорилго бол мэдээж ажлын одоо байр гэдэг зүйл бол чухал байгаа. Тэгэхээр битэрийн одоо боломжтой бас тэр хөгжих талбар юу байна гэдгийг бол одоо судалж байна. Магадгүй гадаадад хэдхэн жил ч юм уу магадгүй тэнцээний туршлага хөнгөлүүлээд юм уу аль эсвэл Монголдо ирээд ажиллах бүрэн боломж бол байгаа гэж харж байгаа. Тэгээд аль боломж нь илүү битэр бас харагдах нь те тэрийг бол сонгох байна. Тийм.
Та хоёр хүүхэд байхасаа гадагшаа гадаад руу олон улсын тэмцээнүүдэд оролцож байсан. Одоо ч гэсэн ингээд хятад улсад суралцж байна. Гаднаас ингээд эх орноо илүү соргог өөр нүдээр хардаг шүү дээ. Монголд болж байгаа зүйлсийг за эхлээд ярих хэдүүлээ. Болж байгаа зүйлсийг хөгжил дэвшлийг нь ер нь юунд нь талархаж хөгжиж ин даа гэж үнэлж хардаг вэ залуу хүмүүсийн хувьд? Миний хувьд залуу үе маань илүү боловсролтой анхаардаг болсон юм болов уу? Илүү мундаг хүүхдүүд одоо араасаа гарч ирж байна. Илүү дэлхийн том одоо боломжгүй одоо Монгол хүн суралцах боломжгүй байхтаа гэж боддог байсан. Тэр сургуулиудад, тэр ажлын салбаруудад дэлхийн хэмжээний компаниудад бол монгол хүн ажиллаад суралцаад явж байна. Тэр бүгдийг харах бол бид нэр одоо дараагийн үеүдтэй илүү нээлттэй боломжтой зам тавигдаж байна гэдэг зүйлийг бол харж байгаа. Дээрээс сүүлийн үед бол маш олон хүүхдүүд маш олон хэлтэй болж байна. Тэ гадаадын хэлийг бол маш хурдан суралцж байна. Өөртөөхөө бас нэг давуу тал болгоод явж байгаад бол маш бахархууштай гэж бол харж байгаа. Тийм миний хувьд ч гэсэн ер нь бол сүүлийн залуучууд бол дэлхийдээ хөл нийлэх дээр илүү анхаардаг болсон юм байна гэж хардаг болсон. Магадгүй энэ өөрөө сошиал ертөнцийн хөгжсөнтэй холбоотой ч магадгүй те хэл сурдаг болсон юм байна. Өөртөө боловсрол дээр илүү анхаардаг болсон юм байна. Дээрс нь болохгүй байгаа зүйл дээр тийм зоригтойгоор дуурч чаддаг болсон юм шиг санагдсан. Одоо өмнө нь бол настай хүн ч юм уу одоо дээд үеийн хүмүүсттэй хэлж чаддгүй байлаа шүү дээ. За тэгээ хэлчихвэл буруутчдаг ч юм уу жоохон айц сүлтэй гэсэн бол одоо ингээ хараад хахад болохгүй байгаа зүйл дээр дуурч чаддаг болсон юм болов уу гэж харж байгаа. Тэгвэл Монголд юу өөрчлөгдөөсөө гэж хүсэж байна вэ? Болохгүй байгаа юуг илүү шүүмжлэлтэй нүдээр хардаг вэ? Яг миний судалж байгаа дипломын сэдвтэй холбоотой асуудал эрүүл мэндийн салбарыг одоо түрүүн одоо судлаа явж байгаа гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр санхүүжилт гэдэг зүйл бол Монголын хөгжиж байгаа энэ орнд бол маш чухал байгаа. Гэтэ яг хэрхэн тэр санхүүжилтийг эрүүл мэндийн салбарт үр ашигтайгаар зарцуулж олон ард иргэдэд их тэгш одоо хуваарлж чадах уу, эрүүл мэндийн үйлчлэхэд тосон зүйлийг үзүүлж чадах уу гэдэг зүйл дээр бол нэлээд тутмаг байгаа маа гэдэг бол судалгааныхаа явцад бол харсан. Дээрээс нь өөрийнхөө мэргэжилтэй холбоотойгоор төрийн бодлого гэдэг зүйл бол Монголд бол нэлээд одоо сайжруулах шаардлагатай одоо зүйл гэж бол харж байгаа. Тэгвэл яг бол бид нар одоо гадаад суралцж байгаагийн хувьд бол судалгаа мэдээлэл материал унших маш хэрэгцээтэй байдаг. Яг мэдээж бид нөгөө нэг гадаадын англиар бол тодорхой мэдээллүүдийг бол авч байгаа. Гэтэ дотооддоо монгол хэлээрээ яг ингээд уншиг гэхээр цөөн тоотой хідэн судлаачдын л одоо судалгаа байгаа байхгүй. Яг цааш нь дэлгэрүүлээд ч юм уу эсвэл шинээр тавигдсан судалгаанууд маш ховор. Түүнийг олох юу нь бол бас л хаалттай. Тэгэд мэргэжлийн хүмүүсээс очиод ингээд авлаж асуухаар байнгын ингээд солигддог те аль мэргэжлийн хувьд байнгын солигддог. Нэг хүн байж байгаа дараа нь өөр хүн боловчдөг учраас тэр тал дээр дэлгэрэнгүй мэдээлэх боломжгүй байгааг бол олж харсан. Тэгээд яг нийтээс интернетээс мэдээлэл хай гэд үзэнгүүд зүгээр л нөгөө нэг яг судалгааны төвшөнд биш зүгээр ингээд мэдээлэл те мэдээллийн төвшөнд л ингээд тайлбарлагдсан, товчхон тайлбарлагдсан байгаа. Энд эдгээр зүйлс маань эргээд бид нэр одоо өөрсдийнхөө улс орны талаар судалж мэдээд бол нэлээд хязгаарлалтмал байгаа юм байна да гэж бол харж ирсэн. Тэгээ энэ тал дээр бол нийлхтэй бас судалгаануудыг тавиасаа гэж бол хүсэж байгаа. Миний хувьд болохоор Монголын бодлогын хувьд бол ерөөсөө юу байдг юм шиг санагдсан л да. Одоо ингээд нэг бодлого хэрэгжүүллээ гэсэн бол тэр бодлогын хэрэгжилт хэр явж гин үр дүн нь яасан бэ гэдэг тийм одоо олонд нээлттэй байдаггүй. Тэгээ тодорхой бус ямарваа нэгэн бодлого хэрэгжлээ хаана ямар одоо асуудал гарч ийн ямар чаленжууд гарч ийн тэрийг ингээд ингэж яг зохистой ингээд тэ байх хэрэгтэй байхгүй ингээд олон нийттэй ч юм уу оюутан судлаачд ингээд нээлттэй байж ич дараагийн шин залуус үе маань тэрнээс болоод юу болох байгаа нь бид нар юун дээр анхаарах хэрэгтэй гэдэг тийм оюуны тийм нэг зүйлийг илүү нээлттэй болгох хэрэгтэй. Гэтэл одоо бодлого хэрэгжлээ гэж хэлдэг. Гэтэл тэр бодлого маань хэрэгжиж байгаа юм уу, хэрэгжихэ болцсон юм уу? Эсвэл ингээ ямар нэг асуудал гараад зогссон юм уу? Тэ? Сонгуульд асан бодлого гэж бас байгаа шүү дээ. Сонгуул боллоо гэхэд л нэг бодлого гаргаад ирдэг. Тэгээ тэр нь ард иргэдийн сандлыг авах ч юм уу тэр зүйлээр явж байгаа дараа нь хэрэгжихгүй хаягдчихдаг. Тэгээ тэрэн дээр нь хин хариуцлагыг хийн яагаад ясын ямар ч тийм мэдээлэл байдаггүй юм шиг санагдсан. Тэгэхээр хүн одоо аливаа нийгмийн хөгжил гэдэг чинь өөрөө бодлоготой байж явдаг тийм. Тэгэхээр бодлогын зөв зохицуулт дээр илүү анхаарах хэрэгтэй болов гэж боддог. Олон улс судлаач төрийн бодлого судлалаар Бээжингийн их сургуульд мастерын зэрэгтээ төгсөх гэж байгаа тэдэнд уншиж судалсан, олж харсан бас хүсэж тэмүүлж байгаа зүйл багахгүй байгаа нь мэдээж. Дэлхийн боловсрол эзэмшээд ирж байгаа Монгол залуус хийж бүтээх өөрчлөлт сайжруулах хүслээр дүүрэн эх орондоо ирдэг нь нийлэг болов. Тэгэхээр залуусаа сонсож ойлгох нь зүгээр сонсоод орхихгүйгээр ойшоож анхаарах нь өнөөдөр бидний хийх ёстой чухал зүйл болов.
10 жилийн дараа Монгол улс ямар болж өөрчлөгдсөн байгаасаа гэж хүсэж байна вэ? Тэр дунд бас инх шүр мөнх шүр хоёр юу хийчихсэн? Тэ хаана юу хийгээд явж явах бол? Миний хувьд 10 жилийн дараа гэхэд бол Монгол улс мэдээж хүн амын хувьд бол илүү олоолаа болсон байгаа бах. Дээрээс нь яг саяны битүүрийг хэлсэнчлэн тийм ээ баг багаар дотоодын тэр асуудлуудаа зэгслээд одоо сурчсан байгаасаа л гэдгийг айгүйх харж байгаа, хүлээж байгаа. Дээрээс нь өөртөө бас хийж бүтээх битүүрийн зүгээс тусалж болох багахан хувь нэмэр хаана байгаа вэ гэдэг дээр бид илүү анхаарах байх гэж бодож байна. Тэгээд мэдээж улс орныхоо хөгжлийн төлөө хүн болгон одоо санаа зовндог. Тийм учраас дотоодын асуудлаа шийдвэрлэж гадагшаа харна тий. Тэгэхээр эдгээр дотор байгаа тэр хэцүү асуудлуудаа шийдээд багах хэмжээнд бас өөрчлөлт авчирчихсан байгаасаа л гэж үзэж байна. Миний хувьд гэсэн бүтэц бодлогын хувьд илүү одоо нарийн тий илүү юм зохион байгуулалттай байж иж Монгол маань илүү хөгжинэ гэж боддог учраас тэр тал дээр илүү анхаардаг тий. Одоо ингээл аялал жуулчлал олон жуулчдыг Монголд авчирна тий эдийн засгийн хөгжүүлнэ гэдэг энэ зорилго нь өөрөө зөв боловч эхлээд наазахын зам тээврийн асуудлыг шийдэх. Тэгээд тий ариун цэврийн асуудал гэж зөндөө байгаа шүү дээ. Хөдөө аялахад ямар байдаг вэ? Эхлээд тэр жижиг шажиг зүйлүүдээ засаж иж дэлхийг ухтаж хүлээж авна. Тэгэхээр тэр зүйлээсээ эхлүүлээд жижигхэн зүйлээсээ эхлүүлээд анхаарал хандуулж яваад ингээд хөгжөөсэй л гэж бол маш хүсдэг. Тэгээд тэр талбар дээр ч юм уу юу гэдэм бодлогын хэмжээнд ч юм уу магадгүй одоо 10 жилийн дараа бид тэр дээр өөрсдөө хувь нэмрээ оруулаад явж яхахыг бол үүсэхгүй гэж бол хэлж байна. Тэглэх байх. Тэгэхээр зөвхөн өөрсдийнхөө оролцсон тэмцээний тухай яриад суудаг байсан хоёр сурагч байхасаа л ярьдаг байсан те. Тэр үеэр нь бас бид нар илүү мэднэ. Ийм хоёр охинтой одоо бие хүн болон төлөвшөж байгаа те өөрсдийн үзэл бодлон тогтоож төлөвшөж байгаа ийм үед нь ярилцах таатай байлаа, сонирхолтой байлаа. Та хоёрын ирээдүйн төлөвлөгөөнд амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Амжилт хүсье иншүрээ. Би зүс ичсэн байна. Нар мандахын мөнхшүр, нар мандахын иншүр. Ай тогтоолтын олон улсын их маструуд. Хүсэл тэмүүлэл. Тэгээд сахилга бат гэдэг ямар чухал юм бэ гэсэн бодол тэдэнтэй ярилцсны дараа хамгийн түрүүнд орж ирсэн сэтгэл байлаа. Олон улс судлаач төрийн бодлого судлалаар Бээжингийн их сургуульд мастрын зэрэгтээ төгсөх гэж байгаа тэдэнд уншиж судалсан, олж харсан бас хүсэж тэмүүлж байгаа зүйл багхгүй байгаа нь мэдээж.